За сайн байна. Өнөөдөр бид төслийн талбай дээр ирсэн байна. Upgrade системээр тоноглогдсон зөвөрийн суц төр авцаа танилцуулъя. Smart Gateway 12 кВт, Hybrid Inverter 5 кВт, Tre 6 кВт. 670 Вт-ийн 5 ширхэг панел. Энэ бүхэн зохицоороо 380 вольтын 3.5 кВт цагийн иж бүрэн систем болчих. За бидний хэрэглээ юу вэ гэхээр хэрэглээ болохоор хөдөлгөөнд опс маань болохоор өвөл зүүнний зорилттой болохоор шалны алаалт, хөргөөгч, Wi-Fi, тэгээд компьютер, тог цахилгаан, гадаа хэрэглээ гэдэг ингээд бидний хэрэглээнд бол 3.5 кВт цагийн энэ систем маань бол яг ингээд тохирсон маш гоё шийдэл байгаа байхгүй. Ингээд зай талбай багтай маш хавцаархан. Гадаа гарч манай хэрэглээг танилцъя. Өмнө бид нэр гадаа ингээд юм хийхээр төвийн алсгсан бүсд болохоор мотор залгаж ажилладаг байсан. Одоо энэ нөгөө моторны асуудлыг ингээд шууд шийдэж байгаа. Одоо таслагч, молток те юм маш их ашигладаг. Тэгэхээр байнгын мотороо ингээд авч явдаг. Түвш тосоор цэнгэлдэг. Нөгөөх нь тэгээд заримдаа асахгүй гэл ер нь бол амар олон тийм сул тал бас байдаг. Тэгэхээр давуу талж бас моторонд их байгаа. Тэгээд одоо бүгдөө энэ 1.8 кВт-ийн молток одоо ажиллаж үзье. Сонирхъя тийм үү. За энэ бол Total брэндийн 1700 Вт-ийн молток. Ер нь нэлээд томдоо орно. Яг бидний төсөлд бол ер нь бол маш их ашиглагддаг. За Upgrade системийн давуу тал болохоор юу вэ гэхээр одоо ерөөсөө л юм. Тэс өөртөө бие даасан тийм. Ерөөсөө ийм энгийн болчих. Одоо моторын асуудал чинь бүгд байхгүй болсон. Тэгээ бидээс уртгах татаал хаашаа бол хаашаа, дастагч, гагнуур, цалхаан багаж ингээд бүгдийг ингээд энэ шийдлэрээ хийж байгаа байхгүй. Хөдөлгөөнд опслоод опслонгууд чинь бичиг баримтын асуудал бас хоцрохгүй. Аппликейшны хяналтыг одоо гарч сонирхъя. За, Sirgetic Ops-ийн аппликейшн болохоор одоо 2 кВт гэж байна. За, батарей 100%. Одоо биднээс дотор бол шалны халаалт, гэрэл, хөрөөгч, компьютер гээл гадаа хэрэглээ хийж байгаа хэрнээ ингээд батарей маань ерөөсөө унахгүй. Ерөөсөө шууд панелээсээ аваад хэрэглээд байгаа байхгүй юу? Тэгээ. За, одоо энэ ингээд холболт маань энэ харагдаж байна. Статистикууд нь ингээ харагдаж байна. За, ийм байна да.